Улсын Ардчилсан намын үндэсний бодлогын хорооны 5 дахь хурлтаа өнөөдөр боллоо. Тус хурлтаанаар намын үндсэн дүрмэнд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал хилцсэн. Замун улс төрийн зөвлөлийн гишүүдийг баталжилжээ. Хурлтаанаар үзэл баримтлалын төсөл болон дэд дарга нарын асуудлыг хилэлцсэн. Тодорхойлбол гадаад харилцаа, улс төрийн бодлого хариуцсан дэд даргаар амар жаргалыг, за санхүү, эдийн засаг, төсвийн бодлого хариуцсан дэд даргаар наран туяаг, орон нутаг намын байгууллалт хариуцсан дэд даргаар пүрэвд орч нарыг тус тус батламжилжээ. Үндэсний бодлого хороо бол ээлж 5 дугаар хурлтаанаа хийж энэ энэний хүрээнд одоо их хурлын одоо бэлтгэлийг хангах мөн одоо өнөөгийн тулгамдсан улс төр нийгмийн эдийн засгийн асуудлуудаар бас санал бодлоос ойлцох. Эндээс бас тодорхой одоо саналуудыг их хурлд оруулах ийм л одоо зорилготой хурлж байна да. Намын хурлаар бол Ардчилсан намын үндсэн дүрмэнд намын хурлд онцгой бүрэн ирэх байдаг. Тэр бүрэн ирэх нь бол намын одоо үзэл баримтлалыг батлах, үндсэн дүрмэнд өөрчлөлт оруулах бүрэн ирэх байдаг. Тэгэхээр энэ хүрээндээ шинээр буюу өөрөлдвөл үзэл баримтлалаа шинчилж төслийг нь батлсан байгаа. Тэгэхээр энэ батлсан үзэл баримтлалыг эцэслэн батална. За дүрмийн одоо багасах өөрчлөлтүүдийг оруулах байна. Намын үндсэн дүрмийн өөрчлөлтийн хүрээнд нийт нэр дэвшигчийн 20-с доошгүй хувийн эмэгтэйчүүд байх заалтыг тусгаж өгсөн. За энэ эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог нэмэгдүүлэх чухал зүйл залтуулж байна гэж дэд дүгнэж байгаа юм байна. Одоо хуулиараа сонгуулийн тухай хуулиар улсын их хурлт квоттой байгаа 20%. За нийслэл аймаг дүүрэхт бол байдаггүй. Тийм учраас энэ нийслэл аймаг дүүрэхт гэдэг манай эмэгтэйчүүд бол нэр дэвшилтээс бол дандаа хасагддаг. Эмчээс энийг одоо дэмж хүүднээс ийм 20% одоо квотыг бол оруулж байгаа. Тэгэх юм бол одоо нийслэл аймаг дүүрэхт дэвшэхэд манай эмэгтэйчүүдэд бол бас нэг одоо саад нь бол арилна гэсэн. Замаргааш Ардчилсан намын 9-р их хурл болно. Их хурлаар үндэсний бодлогын хорооны хурлдаанаар хилэлцсэн асуудлуудыг батлах юм. За тус хурлдаанд улсын их хурлын гишүүн болд бат занд нар оролцохгүй маа.